Америкийн нэгдсэн улсын Иллинойс мужийн захирагч асан Род Балагожевич Барак Обамагийн ерөнхийлөгчөөр сонгогдохоос өмнө эзэмшиж байсан Сенатын суудлыг худалдахыг оролдсон хэмээн 2008 оны 12 дугаар сарын 9-нд яллагджээ. Шүүгэн тарсан түүний хэрэгт Чикаго хотын шүүх 300 жилийн хорих ял өгөхөөр төлөвлөж байна. Чикагод холбооны шүүхийн 2 дахь шатны шүүхурлаар Ноён Балагожевичийг хэл хахуулын 20 хэрэгээс 17 хэрэгт буруутайг тогтоожээ. Тэрээр хамгийн гол нь өнөөгийн ерөнхийлөгч Барак Обамагийн өөрт нь үлдээсэн Сенатын суудлыг өөрийн ашиг хонжоо олох хэрэгсэл болгох гэж байсан. Өөрөөр хэлбэл өөрөө бэлэгдлийн шинжтэй Сенатын гишүүн болж бусдын гар хөл болохыг хүсэж байжээ. Мөн тэрээр дээр хэрэгүүдээс гадна мужийн эмнэлгүүдийн удирдлагуудаас буйны сан байгуулах нэрийдлээр мөнгө авч байсан нь илэрчээ. Ардчилсан намын гишүүн түүнийг шүүх цагдаа авилгалын хэрэгт сэжиглэн 2008 оны сүүлээр баривчилж бүрэн эрхийг нь төтгөлзүүлсэн. Гэвч Балагожевич мөрдөн байцаалтын үеэр худал мэдүүлэг өгч байсан төдийг өөрийгөө огт гин буруугүй бүртгэгдэж байна хэмээн үлдсээр байжээ. Улмаар 3 жил үргэлжилсэн байцаалт шүүх хурал 2008 онд эцсийн шийдвэрээ гаргаж түүнд 300 жилийн хорих ял өгөхөөр болсон байна. Түүнд ерөнхий шүүгч ялын тогтоолыг уншиж өгсөний дараа Балагожевич би ядаж гэрте очиод хоёр охиндоо хайртай гэж хэлмээр байна. Зүгээр л бүх зүйлийг эхнээс нь тэг цэгээс нь эхэлмээр байна. Надад өөр хэлэх үг үнэндээ алга гэж хэлэв. Хамгийн сонирхолтой нь Балагожевич нь холбооны шүүхэд татагдсан Иллинойс мужийн 2 дахь захирагч. Өмнө нь тус мужийн өмнөх амбан захирагч Жорж Райн мөн л авилгал хэл хахуулын хэрэгт холбогдсон шоронд хоригдж байж байна. Израиль палестинчуудыг найрамдахад асар их хүчин чармайлт гаргасныг нүнэлж Америкийн улс төр судлаач, дипломатч доктор Ральф Банчиг 1950 оны 12 дугаар сарын 10-нд инхтаймын салбардах Нобелийн шагналаар шагнажээ. Ральф Банч инхтаймын Нобелийн шагналыг хүртсэн анхны Африк Америк гаралтай өнгөт арьстан хүн болж дэлхийн түүхэнд үлдсэн байна. Тэрээр мөн нэгдсэн үндэсний байгууллагыг байгуулж удирдах үйлсэд хүчин зүтгэж байлаа. 1963 онд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Джон Фицжеральд Кеннеди түүнд эрхчлөөний ордонд хүртээжээ. Ральф Банч улс төр нийгмийн идэвхтэй зүтгэлтэн байсныг түүний олон үйл хэрэг гэрчлэн харуулна. 1928-аас 1950 оны хооронд Банч Ховард их сургуулийн улс төрийн шинжлэх ухааны хэлтсийн дарга ажиллаж байхдаа шинэ үе болсон оюутан залуус багшиж байна. Үүний дараагаар 1960-аас 1965 онд Харвардын их сургуулийн хяналтын зөвлөлийн гишүүн, олон улсын эдийн засгийн хүрээлэнгийн гишүүн, Оберлин коллеж, Линкольн их сургуульд итгэмжит төлөөлөгчөөр ажиллаж байжээ. Арабын хойд байрлах одоогийн муслимийн ариун хот болох Мека, манай эртний өмнөх 630 онд зүнч Мухаммед өөрийн дагагчдаас бүрдсэн армийн хүчээр эзлэн авчээ. Мухаммедийн гол зорилго нь түүний холбоотон овгууд Хуза болон Гуария нарын мөргөлдөөн туслах явдал байлаа. 7-р зуунд исламын зүнч Мухаммед нь тухайн үедээ томоохон худалдааны төв байсан Мекад исламын шашныг тунхаглаж тус шашны эртний түүхэнд ихээхэн чухал үүрэг гүйцэтгэж байв. 1966 оны дараа Мека нь орон нутгийн шарифуудаар захирагдаж 1924 онд саудчуудын эрх мэдэлдор оржээ. Орчин үед Мекагийн химжээ дэд бүтэц ихэд хөгжиж өргөжж байна. Исламын шашны хамгийн ариун цэг Каба бунхан ба их сүмийн байрлах газар Мека нь исламын 5 тулгын нэг хаж мөргөлийн аянаараа алдартай. Тус мөргөлд жил бүр 2 сая гаруй хүн ирдэг байна. Исламын уламжлалаар Мека нь Исмаилийн үр удмуудаар байгуулагджээ. Өнөөгийн Мека хот нь Саудын Арабын Макках мужийн төв Түүхэн Хижаз бүсэд оршин. 2008 оны байдлаар 1 сая 700 мянган хүн амтай гэж тоологдсон энэ хот Жедагаас 73 км-ийн зайд, далайн түвшнөөс дээш 277 орчим өндөрт нарийн хөндөд байрладаг.
Америкийн хамгийн нөлөө бүхий алдарт дуучдын нэг Дайана Уорвик 1940 оны 12 дугаар сарын 12-нд Нью Джерсид төржээ. Түүний 56 сингл дуу нь Билбордын шилдэг 100 жагсаалтыг тэргүүлж байсан. Дайана Уорвикийг дэлхийн нийт нэрд дуучин ая зохиогч Берт Бакарак, Хэл Дэвид нартай хамтран хийсэн уран бүтээлүүдээр нь андахгүй сайн мэднэ. 1955-аас 2012 оны хооронд Дайоны төрөвсөн 40 бүтээл нь шин цагийн рок эрний үндэс болсон гэж судлаачид дүгнэдэг. Дайана Уорвик алдарт Арита Франклины дараагаар Билбордд хамгийн олон удаа тэргүүлсэн эмэгтэй дуучин юм. Уран бүтээлийн амжилтаас гадна тэрээр нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн холбооны хүндэт төлөөлөгч, мөн Америкийн нэгдсэн улсын эрүүл мэндийн элчээр ажиллаж байжээ. Садам Хусейний 24 жилийн засаглал нуруун унж Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газрын хүн түүнийг Иракийн хамгийн аюултай хүмүүсийн нэгээр нэрлэсэн юм. Тагнуулын төв газрын хамгийн аюултай топ 5 хүний жагсаалтын 2 дугаард Осама бин Ладений дараа түүний нэр бичигдсэн байдаг. Садамыг олох хурдлах хугацаанд Иракийн газрын тосны нөөцтэйг эгдэх бүс нутгуудад томоохон тулалдаан өрнөж, судалгааны ажиллагаа эрчимтэй өрнжээ. Ялангуяа Багдад, Насрия, Умкасар зэрэг хотуудад тулалдаан эрчимтэй өрнсөн байдаг. Садамыг хайж гиснээс хойш яг жилийн дараа 2003 оны 12 дугаар сарын 13-нд Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газар түүний орогнож байгаа эдлэн газрыг илрүүлж, маргааш нь цэргийн хүчээр түүнийг баривчлав. Теркит хотын ойролцоо орших Ад Даавар нэртэй жижиг тосгонд Садамыг баривчлах ажиллагааны үеэр жирийн иргэдтэй бүдүүлэг харьцаж хүч эрхийлэл өрнсөн гэж гадны томоохон мэдээлэл хэрэгслүүдээр шуугиж байсан ч тухайн үедээ намжжээ. 2004 онд түүнийг шүүх ажиллагаа эхэлснээс хойш тэрээр их нутгаа хамгаалах, эрх ашигын төлөө юу ч хийхээс буцахгүй гэдгээ мэдэгдэж, нэг улсын хэрэгт хөндлөнгөөс оролцохгүй байх хэрэгтэй гэж өөрийн байр суурин дээр хүчтэй зогсож байсан билээ. Харин яг 2 жилийн дараа улсын хөрөнгийг хууль бусаар завьсан, хомурглан устгах ажиллагаанд гэм зэмгүй хүмүүсийг хамруулсан гэж үзэн цаазаар авах ял оноосон юм. 2003 оны 12 дугаар сарын 13-нд Америкийн нэгдсэн улсын цэргийнхэн Хусейнийг баривчилсан. Үүнээс 3 жил шахмын дараа буюу 2006 оны 11-р сард Аль Жужел сүрэнгийн нийт хүн амыг хомурглан хөнөөсөн хэрэгээр дүүжлэн хороох ял оноосон. Шүүхийн тогтоолыг мөн оны 12 дугаар сарын 30-нд гүйцэтгсэн байна. ...1911 оны 12 дугаар сард Норвегийн туйлаар аялагч судлаач Рувал Амундсен нохото чаргаар дэлхийн өмнөд туйлд хүрч Английн Скотийн аялын багийнхнаас нэг сараар төрүүлжээ. Амундсен зоригтой хүрснээр цасан талд Норвегийн далбааг мандуулсан байна. Энэ үйл явдлыг ЮНЕСКОгийн 2010-аас 2011 оны тэмдэглэлт үйл явдлын хуванлид оруулсан юм. Рувал Энгельбрехт Гравнинг Амундсен 1872 онд хувийн хөлөг онгоц эзэмшигч далаачны чинэлэг гэр бүлд төрсөн. Тэрээр 25 насндаа Бельжика хөлөг онгоцны ахмадын туслах байх үедээ Антарктидыг судлах шинжлэх ухааны экспедицэд багтаж байсан удаатай. Аяллийн үед Бельжика хөлөг онгоц мөсөнд хавчуулагдан гацж, түүний баг Антарктидэд өвөлжсөн анхны хүмүүс хэмээх алдрыг санаандгүй байдлаар хүртгэн тэр. 1887 онд 15 настай бяцхан Норвег хүү Рувал Амундсен өөрийгөө өмнөд туйлын судлаач болно гэж тодорхой зорилго тавьсан юм. 1287 км гаруй замыг туулах аяллыг 10 дугаар сарын 20-нд Амундсен болон түүний дөрвөн хамтрагчид эхлүүлсэн. Тэд тус бүр 400 кг жинтэй дөрвөн чаргаа 13 нохоогоор хөтлүүлэн аялалтаа гарав. Тэд үл таних газар гүнзгий ангал цавчим хавцлыг давж хатан хаан модын хязгаарыг сүлжин туйлын өндөрлөгөд өгсөх аз туршим хизүүхэн замыг туулсаар байв. Гэсэн хэдий ч аюул дүртэлгүй аялсаар норвегчуд товолсон цагтаа зорьсон газартаа хүрч чадлаа. Энэ бүхний эцэст бид хүрэх газраа хүрч өмнөд туйл дээр буюу 7-р Хакон хааны өндөрлөгт өөрсдийн тугаа зоолоо бурхан минь гэж Амундсен 1911 оны 12 дугаар сарын 14-нд өөрийн тэмдэглэлдээ тэмдэглэжээ.
1961 оны 12 дугаар сарын 15-нд Германы офицер Адольф Эйхманы хэргийг шүүх хурал болжээ. Өдгөө барууны хэвлэлүүд түүнийг еврейчүүдийг үе олноор нь хоморголон устгах явдлыг санаачлагч гэж нэрлэх болсон юм. Ногорнбергийн олон улсын цэргийн шүүх хурал дууснаас 15 жилийн дараа эхэлсэн уг шүүх хурал хүн төрлөختөнд 3 дугаар рейхийн үйлдсэн аймшигт хэргүүдийг эргэн санахад хүргэсэн. 1960 онд Исэл Харелийн удирдсан Моссадын буюу Израилийн улс төрийн тагнуулын газрын тагнуулчид еврейчүүдийг үе олноор нь хоморголон устгах явдлыг өдөөн дэврэгчдийн нэг болох сөрөг тагнуулын албаны офицер байсан Адольф Эйхманыг Аргентин руу зугатан гарсан үеэс нь мөрдөж байжээ. Жилийн дараа хүн төрлөختний эсрэг гэмт хэрэг үйлдсэн хэрэгт буруутгагдсан Эйхманыг шүүх хурал дээр хэдэн зуун сэтгүүлчид цугларсан байна. Би ердөө аврах том механизмын зөвхөн нэг л эрэг шурган байсан бөгөөд дээрээс өгсөн тушаалыг л гүйцэтгэж байсан гэж Эйхман өөрийгөө өмгөөлөн мэдэгдэж байжээ. Эйхманыг шүүх хурлыг зандалчны гэхээсээ илүү банкны ажилтны шүүх хурал гэж хэлж болохоор байв. Тэрээр шүүхийн өмнө зогсож байхдаа цэрэг хүнийг бус харин жирийн нэгэн иргэнийг санагдуулж байлаа гэж Тайм сэтгүүл шүүх хурлын талаар тодорхойлон бичсэн байдаг. 1961 оны 12 дугаар сарын 15-нд түүнд цаазаар авах ял оноож 1962 оны 5 дугаар сарын 31-нээс 6 дугаар сарын 1-нд шилжигшүн Израилийн Рамжи хотын шоронд дүүжлэн хороосон байна.